Байна уу? Аа. Сайн байна уу? Аа, сайн байна. Эрхэн баяртай ярья. Юу? За, сайн байна уу? Юуны өмнө танд хорвоо дэлхийд эр хүн болж мэндэлсний баярт мөч төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргэе. За, баярлалаа. За, тэгэхээр би яг одоо нийслэл Улаанбаатар хотоос FM радиогоос холбогдож байна тантай. Радиогоор дамжуулаад өөр чинь хайгалж илгээсэн утастай аядууны мэндчилгээ төрсөн өдрийн баяр дээр нь баяр болж ирсэн байна. Тэгээ та утсаа барьж байгаад мэндчилгээгээ сонсоорой. Байна уу, Эрхэн баяраа? Байна. Аа за. Хэсэг ормын зав гаргаад мэндчилгээ сонсох боломжтой байгаа болов уу? Аа, боломжтой байна уу? За. Өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа хайртай хань Эрхэн баяртаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Үргэлж амьдралд минь түшиг тулгуур болж нэгэн биед нь тань, нэрэнд минь чимэг, нэгэн биеийн минь нөгөө тал болсон чамаараа бахархдаг шүү. Сайхан үр хүүхдүүдийнхээ аав болсон чамаараа үргэлж бахархаж хайрлаж явдаг шүү. Магадгүй уурлуулж гомдоож ч байсан цаг хугацаа байгаа бол уучлаарай. Чи минь хамгийн мундаг шүү гээд энэхүү мэндчилгээг үүр цайх ханиас нь болон хайртай хүү Ухаандаагаас нь зориулж байна. Тэгээд хандаа аавдаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэсэн байна. За, баярлалаа. Зүрхний нандин бүхнээ ганцхан чамдаа л зориулъя. Зүгээр л чамтайгаа хамтдаа байхыг хүсэж байна. Надад ирсэн миний шүтэн насан үрдийн минь аз жаргал чи минь юм шүү. Чамдаа ажил үйлсийн өндөр амжилтыг хүсье. Чи минь гэртээ бидэндээ үргэлж нөмөр нөөлөг болж амьдралд туулах итгэл зоригийг бэлгэлдэг чамаараа бахархдаг шүү. Хайртай бяцхан өрн бас тун удахгүй хорвоод мэндлэх болно. Бид ам бол нэмэх гэж байгаа. Маш их баяртай байна. Түнд бүжиглэсэн олонны дунд таарч учирсан тавилан минь түүхийн шаргал нугачаанд хамтдаа бүдэжсэн хань минь амьдрал тэмцэлд араас түлхсэн хүчтэн минь алдаж унахад гараас минь атгасан ачтан минь чи минь юм шүү. Чамаараа бахархдаг шүү гээд энэхүү мэндчилгээг хань өөр цайхаас нь болон хүүгээс нь хүргэж байна. Хүү Ухаан далаа хоёроос нь. Тэгээд хандаа болон хүүдээ хандаж гэр бүлийнхэндээ хандаж юу гэж хэлмээр байна? За, хандаа болон үр хүүхэддээ та бүхэндээ хайртай шүү. За, тэглээ яхаа жаахан гэнэтийн байгаа бах, тийм ээ? Тийм ээ. Аха. За, тэгээд өөр чинь зориулаад миний хайртын төрсөн өдөр гэдэг дуугаар баяр дээр нь баяр нэмээд өгөөрэй. Сэтгэлийн минь үгсийг бас дундуур нь хүргээд өгөөрэй гэсэн юм аа. Тэгэхээр та утсаа барьж байгаад энэхүү мэндчилгээг дуустал нь хүлээн аван сонсоорой. Хоёулаа нэг дуу сонсоод бас эргээд уулзъя, тэгэх үү? За. За, баярлалаа. Намайг илжгүй явхад нарнаа шидэгдсэн гэгээ минь нандин сэтгэлд мандах гэж сарнаас нүүсэн туяа минь ээ. Газарт харвасан солир шиг эргэж олдохгүй эрхэс минь ганцхан надтайгаа үлдээд л энэ амьдралыг дуусгах түшиг минь чамдаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэж. Хань өөр цайхаас нь хайртай хүүгээс нь зориулж байгаа мэндчилгээг Эрхэн баярт зориулан өргөж байна. Чамаасаа би дэндүү их хайрыг хүртсэн. Цаглашгүй хүндлэл, дуусашгүй итгэлийг хамтд нь хүлээсэн юм. Тэнгэр бүгдгэрч чи минь дэргэд байдаг болохоор амьдрал минь гэрэлгээгээтэй. Тэвчээр алдахад хажууд чи минь түшдэг болохоор би аз жаргалтай байдаг юм аа. Бүдрэхэд ивээс болоод түших аньтай болохоор би азтай. Буруутахад инээд бэлэглээд аргадах хайртай болохоор азтай. Тиймээс хариу нэхээгүй сэтгэлийг тань хайруулж насаараа чамайгаа хайрлая. Ханиараа сонгосон итгэлийг тань хүндэлж насаараа чамайг хайрлая. Удам залгах үрсийг чинь төрүүлж насаараа чамайгаа хайрлая. Уярл хайрын хорвоод мөнхөд бие биенээ түшиж хайрлая гэж. Өнөөдөр төрсөн өдрөө тохиож байгаа хайртай хань эрхэм баяртаа зориулан төрсөн өдрийн баярын мэндчилгээг хань Үүрцайх болон хөөрхөн хүү ухаан далаагаас нь зориулан өргөж байна. Өглөөний цэвэр тунгалаг агаараар өнө мөнхөд цугтаа амьсгалъя. Үүрдийн юм шиг орчлонд үлгэрийн юм шиг хамтдаа амьдрээ. Насан туршид намайг ивээх наран адил хань минь. Нартыг тэгээд хамтдаа тоолох насны нэгэн жаргал минь. Би чамд хайртай гэд энэхүү мэндчилгээг хайртай ханьдаа болон аавдаа зориулан хань Үүрцайх хүү ухаан далаа хоёроос нь хань эрхэм баяртаа зориулан төрсөн өдрийн баярын мэндчилгээ болгон илгээснийг бид бүхэн хамтдаа хүлээн аван сонслоо. Эргээд бас мэндчилгээнийхээ эзэнтэй холболтыг хийж байна. Байна уу? Байна. За баярлалаа. За, танд зориулагдсан мэндчилгээ маань энэ хүрч байна. Мэндчилгээ хэрхэн санагдав танд? Оо, мэндчилгээ сайхан боллоо. За, тэглэг байх. Энэ мэндчилгээ бас та бид хоёрын дуу хоолойтой хадгалагдаад үлдэж байгаа. Тэгээд хань бас тань руу явуулах байх. Та мэндчилгээгээ дахин сонсоорой. Та баярын өдрийг сайхан тэмдэглээрэй. Гэр бүлд нь сайн сайхныг хүсье. Баярлалаа. Шинэ аз жаргал болж гэрэл гэрт гэрэл гэгээ татуулж мэндлэх гэж байгаа бяцхан үрд нь бас хэвлий дотроо сайхан тайван байж торниод эсэн мэнд эрүүл энх тунх сайхан мэндлээсэй гэж хүсэн ерөөж байна. Ингээд гэр бүлд нь сайн сайхныг хүсье. Та сайхан баярлаарай. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа. Баяртай.